Тэгээ лайв эхэлчих шиг боллоо. За. За хоёлаа дахиад эхнээс нь хийдэг. За, үзад ирэх юм байна. Юу мэнд яаж мэдэх вэ? Өө тий би лайв юу байгаа та өөр дээрээ шеэр хийгээд хий. Чи хавта. За, яг байна. Одоо хараад байна. Лайв хийж сурна гэдэг чинь том ажил шүү. Тий хоёлаа тэгээ хойшлуулахгүй тэгээд алдсан ч гэсэн алдаанаас айхгүй хийж ингэж гэдэг чинь. Аа. Нөгөө нэг хүн лайв гой болж байхад та төгс төгөлдрлөө ороод дуусчих юма гинэ. Гацсан дууссан чинь. Стэн юусэн хичээлээ ойлгосон биз дээ. Харин тийм төгс төгөлдрийн асуудал чи ингээ бүх юм нураагаад болчих. Үсэ харсан чиг би нэг ингээд юу гац нүур гаццсан тэгээд ярихэр жайгүй юу юм бэ штэ. За за тэр бүр дахиад бүр эхнээс нь эхэлч яваач. Эхнээс нь эхэлч яваа. Бодохоо яраарэ гэж намайг. Амар идвэшээ шүү. Гэс оролцоо явчихлаа. За за өнөөдөр би болохоор миний өөрийн асуудал болохоор би ингээд юм айгүй хошин тавьдаг ахгүй ингээд уу ийм чим иймэр тийм чим иймэр зүгээр хийх ажил аягүй ихтэй. Тэгэл дандаа хаашин тавьсараад бүр хамгийн сүүлийн минутанд бараг хийдэг те. Хамгийн сүүлийн өдөр ч гэдэг юм. Ер нь багаас нэг темирхүү цаншилтаа яваад өгдөг хүн байгаа. Одоо аягүй даалгавар маалгавраа хийсэн ч тэр одоо нэг дипломын ажил мажил бичнэ өтергээл аятан багт чим байдаг гэсэн шүү. Хийн гэж явсараад хэвээр сүүлийн нэг 2-3 өдөр ч гэдэг юм хийдэг нэг тийм бүх юм нэг хаашин тавьдаг нэг тийм зуршил гэх юм уу дадал гэх юм уу тийм асуудалтай. Тэгээ тэрүүгээрээ би ундраагаас юу зөвлөгөө авахгүй одоо яах юм яавал дээрээ ингээд я бас тэр авсан зөвлөгөөгөө ганцаараа авчихгүй бас өөр хүмүүст хамтдаа сонсъё гэж энэ лайвыг хийж байгаа юм аа. За баярлалаа, надаас бас асууж агаад маш их баярлалаа. It's my pleasure. За тэгэхээр эхлээд хоёулаа энэ хоош тавьж байгаа асуудал энэ яагаад хүн ер нь хоош тавьдаг юм бэ гэдэг талаар би яс их сонирхож судалсан. За тэгээд одоо хүмүүс нөөг амжилттай, аз жаргалтай байхад одоо юу чухал юм бэ гэдэг асуултын хариултыг бас хүмүүс маш их хайдаг тийм ээ. Тэгээд эхлээд бол хүмүүстээ ер нь бол маш ухаантай буюу IQ өндөртэй байх юм бол их амжилттай байна гэж одоо андуу итгэжсэн. За чин дараа нь IQ бас чухал юм байна аа, буюу emotional intelligence, хүний одоо сэтгэл хөдлөлийг мэдэрдэг, өөрийнхөө сэтгэл хөдлөлийг мэдэрдэг хүмүүс одоо бусдтай ажил илүү ухаантай хүнээс илүү амжилттай, аз жаргалтай амьдрдэг юм байна гэж бас ер нь тодорхойлж хэлж ярьдаг тийм. Аа тэгсэн чинь энэ бас нэг их сонирхолтой судалгаа байдаг юм байна. За ер нь би яг нарийн оны нь санахгүй байна. Яг 1950 оны үед нэгэн доктор нэгэн судалгаа хийж тээ хийжэлдэв. За тэр нь ямар судалгаа юм гэхээр зэрэг тэр нь охин тухайн үед прескул буюу одоо цэцэрлэгт байсан нэг 4-5 настай хүүхдүүдэд куки буюу одоо нөгөө боо гэсэн. За чи энэ боовыг идмээрэн үү гэж асуусан хүүхдээс. Тэгэд хүүхд идмээрэн гэдгсэн. За тэгвэл чи энэ боовыг намаг одоо ингээд би ингээд гараад явна. Намаг ингээд буцаад орж иртэл чи идэхгүй хүлээж чадах юм бол би чамд 2 боо өгье. Чи 2 боо идмээрэн үү гэж асуусан. Тэгээд тгий гэж хүүхд хэлээд тэгээд өөнийг тэр өрөө нөө камертай тэгээд хүүхдийг ганцаарангийн яг урд нь нөгөө боо тавиад гацчихгүй юу. Нөгөө шалгалт авч байгаа хүн мэн. Тэгээд нэг 15 яг 20 минут би яг тэр сайн нарийн мэдхгүй сайн нөгөө нэлээ олон жилийн өмнө уншижсэн болохоор бас нөгөө тоогоо сайн санахгүй нэг тиймэрхүү видеонууд бас яваад байсан шүү дээ. 15-аас 20 минутын marshmallow experiment ч гэдэг бас нэртэй яваа. Тэгээд бас cookie experiment гэ та нар бас үзэх юм бол яваагаарай. Би охин дээрээ donut experiment хийжсэн. Тэгээд нөгөө нэг гараа явчихаа. Тэгэхээр зэрэг хүм яг хажууд нь харж байхад тэрийг идэхгүй байх боломж болоод байдаг хүнд одоо ингэ. А яг хүн байхгүй яг ганцаараа байгаад яг урд нь байгаад нөгөө гой боовч шиг хүүхдэд нөгөө үнэртэж байгаа шүү дээ. Нөгөө хүүхд үнэмэр санагдчихж байгаа. Тэгэхээр тэрийг төвчих гэдэг асуудал байгаа байхгүй юу? Аа. Тэгээд тэрийг
төвчээр гэдэг юм байгаа байхгүй тий. Тэр төвчээрийг шалгаад байгаа байхгүй юу. За тэгээд тэгээд тухайн үед тэгээ нөгөө зарим нэг зарим хүүхэд нь идчихсэн, зарим хүүхдний хайр хазаа тавьчихсан ч юм уу ингээл янз бүр байгаа шүү дээ тий. Зарим хүүхдүүд тисээд хүлээж жагаад хоёр кукиг авсан хүүхдүүд байгаа. За ингээд ингээл нөгөө нэг торшилцч дуусч тэгээл нэг нэлээ олон жилийн дараа гинт нөгөө доктор чи хүүе би нөгөө нэг танаа ангиас нөгөө нэг юу авсан штэ тэгэж нөгөө тэдэн жилийн өмнө тийм тест авсан аливаа танаа ангийн хүүхдүүд ч одоо хаан юу хийж гээд судалсан юм бэ нөгөө цэцэрлийн хаан хүүхдүүдтэй холбогдсон. Тэгсэн чи ер нь бол их сургууль тэр үед